Нүүдэлчин түмний өв их соёлын цог нь болж, өнөө бидэнд өвлөгдөн ирсэн Монгол цайны халуун сав, язгууртан домбо, гэрээг ийгүүлэх Монгол эзэгтэйн хүслийг шингээж, Монголоо хэмээн омогшин цохидох зүрхийг уярааж, дэлхийн түвшний стандартыг хангаж, хүний бие эрүүл мэндэд хамгийн сайн түүхий эдийг ашиглан мөнгөн талст бүтээв. Зэсэн, атан, мөнгөн эрднийг бэлэглэн төрлүүдээ нэмлээ. Мөнгөн талстын язгууртан домбо.